зүгээр нэг юм бэлчихөө. За. Энийг өмнө оруулах болох л та. Нэг шагнал нэг хаус гэсэн шүү дээ. Тэр их чам зүгээр нэг бэлэн хаус гэж бодчихсан байхгүй. Тэр чинь барьж хүм билээ те. Саяхан ойлгочих юм та. За надад ямар газар мазар ах шүү дээ. Төрөлөө ч авах дээ л гэж бодсон шүү дээ. Яагаад тийм үү? Тийм. Өөрийгөө би амар сайн дуулдаг мулт гэж бодол орсон л та. Тэгсэн чинь ер нь бол байдаг л гээ. Одоо тэгэл чадах чинь нэрд дуулан дээр орол. Гэтэ мэдээж таавах хэвээр байна те. За үлзий сайхан маань бэрийн дуу гэх сайхан дууллаа. Өөрөө их хурц тод юм уу хэллэгтэй охин байна гэж би чамаа харлаа. Тэгээ чи маш сайн дууллаа. Би бол их сайн дууллаа гэж бодож байна. Баярлаа. Тэг. Миний дуу бэр болсон уу болоог вэ нүү? Болох ч байгаа. За амжилт хүсье. Сайн бэр болоорой. За ёо. Хүн сонголт байлаа. Тэгтээ дуулалтын хувьд бол надад дажгүй санагдлаа. За баярлалаа. Хэрэгсэ шууд сонсоод айгүй дөртөө. Шууд өөр юм болгож ирж шít. Сайн уу л те. Өнгөнүүдийг бол маш цэвэрхэн сайхан авчээн. Дадуудаа амжилт хүсье. Мундаг байна. Ярих юм алга. Хатан бэрүүд хоорондоо сайхан эвтээ сайхан байгаа те. Ингээд сайхан нэг нэгэндээ дуу цахиалаад ийм сайхан хийлгээ. Тэгээд ингээд явж байвал бас сайхан шít. Хос би хийлээ. Ивент төгч 5 бүгд гөрөө